Төмөр Баатар сургуулаа төгсөөд гэртээ харьсангүй. Гайгүй ажил олоод хийжсэн надад хотод үлджээ. Гэсэн ч түнд олигтой ажил олдсонгүй. Хаяг реклам зар сурталчилгаа хийдэг хийсэн хүмүүстэй хамтарч нэг сар хэртэй ажилласан ч олигтой мөнгө төгрөг өгөхгүй. Дээрээс нь юм юмдаа зарах гэдэг байсан тул болоод хуваараа юм хийхэр шийдэв. Тэр уг нь суусын зураачийн ангийг төгссөн мэрэгжлийн зураач нэгэн аж. Тэр эхлээд өөрийгөө төхнүүлье гэж бодоод ах дүүсээсээ мөнгө зээлж айлын байр хөлслөхөр болсон байна. Тэгээд сонины зар харж байгаад хамгийн хэмд нэг байрыг сонгон уцтуулаа. Шууд хаягаа хилэн хүрээдэр гэжээ. Орох оронгүй шахам явсан Төмөр Баатарч бараг тэр доороо нүгэд очиж. Гэсэн чинь мөнгөний иргэшээлд автан ганцалсаар суугаар тохиролцсон байна. Тэр байранд нь хотын төвд яг засгийн газрын ордны ард байрлалтай. Өрөө тасалгаа томтой их л тогтоо маягийн нэг өрөө байр байв. Төмөр Баатар нүүж очисон өдрөө л ихэд баясгалантайгаар бодог бэрээ байрлуулж зураг зурхад бэлдээд ганц шилээрх аваад ганцаараа уунга зөрөмөглөж буй бүсгүй нэртэй нэгэн зураг зуржээ. Ягд ч юм бэ, түүний гар хөл тарих толгой гайхалтай ажиллаж бараг л хэн нэгэн хилж заагаа юу гэлтэй нэгэн гонигт бүсгүйн зургийг маш хурдан зураад орхиж. Тэгэд шин дунд хэрд архиныхаа айганд нам цохиулан төр туг хийж байтал нэг хүн хөлнөөс нь татах шиг болжээ. Тэр нойрмоглон арайхан нүдээ нээж харвал түүний зураад орхисон бүсгүйн зургийн өмнө нэг бүсгүй цагаан даваа нөмөрчихсөн толгоогоо толгон дойшоо харан зогсож байгаа тэр. Энэ бүхнийг хараад Төмөр Баатар жаахан чочсон ч гэсэн архинаас болж байна даа гэж бодоод тоолгүй буцаад унтчихж. Тэгтэл маргааш шөнө нь түүнийг ивэрүүл унтаж байтал галтгооных нөрөөний хаалга торхийн онгосноо буцаад хаагдах чимээ гарав. Тэгэхээр Төмөр Баатар өндийн бостол түүний унтаж байсан өрөөний өвдөнд нэг бүсгүй зогсож байв. Төмөр Баатарын хар хөлсөн цутгаж хөдлөх гэсэн боловч гар хөлөө нэг хүлээтэй юм шиг болцсон байв. Амьдралдаа айж үзээгүйгээр айсан мөн дээр нь ухаан алдах шахсан тэрээр өнөөх бүсгүүрээ гутлаа аван шидэд өсрөн босч гэрлийн асаавлаа нөгөө хүүхэн ханхой коридор руу уусах шиг л алга болж. Тэгснэ удалгүй эмэгтэй хүн гиншин уйлах чимээ гарснаа шалж хруулан алхаж гарсан байна. Айдас ч хөдөст авцсан Төмөр Баатар дэмэлэх хувцас өмсөө сууж байтал түүний зурсан өнөөх хүүхний зурагнаас нэгэн хүүхний царай тодрох шиг болсноо алга болчихж. Хэдий утасныг бүүмэд. Төмөр Баатар арай хийж үр залгаад гэрээсээ умхангүй гарчээ. Тэгэд тэр шөндөө гэртээ ярьж хонсонгүй. Маргааш нь хоёр найзтайгаа ярьж хонсон байна. Тэгэхдээ хоёр найзтай ийм тэм юм харагдсан гэж юу ч хэлээгүй байна. Тэр гурав нэг шилээрх аваад тэргээ хуваажун хууч хөрч байгаад шүн дундын үед унтахаар хэвтцгээтэл гинт эмэгтэй хүний айлгүтэн хөргөч юм ээ. Тодоос тод сонсогдчихэ. Үндэ зэрэгцээд нөгөөх хүүхний зурагч тар нэрхийн унсан байна. Тэгтэл нэг найз нь өндийн босч ирсэн ээ. Эн чинь юу вэ? Юун хүмүүс гараад ирвэ гэжээ. Төмөр Баатарч өндийн харвал тэдний өмнө хөөхөн залуу хоёр гараад ирсэн зогсож байх нь тэр. Тэгснэ удалгүй учир зүггүй зодолдож эхэлсэн байна. Тэднийг харсаар байтал нөгөө залуу бүсгүйг орилуулан чарлуулан балваж балваж толгоогоор нь хэд хэд ханмаргүйлээд алга болчихж. Тэгтэл удсангүй шалны завсараас бүдэг цагаан отоос унаглан өрөөний болонд очиж тонроод нөгөөх хөөхөн болчихсон байна. Тэр гурвын айх гайхан зэрэгцэн арай л гарч гүйлгүй байсаар өглөө болгоод гарчээ. Төмөр Баатар өдөр дундын хэрд гэртээ ирээд орох гэснээ болоод орцныхоо өмнө сандал дээрх санаа алдан сууж байтал. Нэгэн настай авгаа ирж хажуудан сууснаа. "Чи энэ хоёр давхрын хаалганд орсон уу?" гэж асуужээ. Тэр дууг толгой дохивол нөгөө авгаа ийш тийш харснаа. "Чамд тэгээд янз бүрийн юм үзэгдэж мэдэгдэхгүй байна уу?" гэж шивнэн асуусан байна. Түүнийг ямар нэгэн хэлэх гээд байгааг мэдсэн Төмөр Баатар үдсэн гарснаа хах сухс яриул авгаа. Тэгнэ тэр. Энэ байранд орсон айлууд уддаггүй юм. Чамаас өмнө нэг залуу байж байгаад бараг солиороод гарсан зайлвал. Чиний байж байгаа байрны өмнөх эзэн нь эхнэрээ зодоод алчихсан юм. Тэрнээс хойш шилээ их эвгүй болчихсон бололтой юм билээ. Ихэд хямдхан зарсан да хөрхий. Авсан аль нь ч энд удаагүй. Одоо дандаа хөлслүүлж байгаа гэжээ. Үүнийг сонссон Төмөрбаатарч тэр дорой байрны эзэн лөө утассан байна. Байрны эзэн залуу ирж түүнээс түлхүүр авахдаа чи яасан бэ? Толин тэр тавьсан юм уу? Би чамд хэлдэг байж л дээ. Тол тавихаараа толинд нэг хүүхний дүрс үзэгдээд байдаг юм гэж хинэгч үгүй хэлж. Төмөрбаатар нүүхтээ өнөөх зураг урж хайж хад явжээ. Яагаад ч юм бэ? Түүнд тэрхүү зургийн хүүхэн хий үзэгдэл болж харагдаад байгаа мэт санагдсан аж. Тэгтэл 2-7 хоногийн дараа нөгөөх байрны эзэн түүнтэй гудамжинд таарлцгаад чи тийм сайхан зургаа яагаад орхичод явав вэ? Очоод аваарай гэсэн байна. Түүний үгийг сонсоод ихэд гайхсан Төмөрбаатар тэр дорн түүнийг даган нөгөөх байр руу нь очивол түүний урж тасаад хайсан хүүхний зураг зүв зүгээр өөдөөс нь төрлөөлж иртэн байлаа. Өнөө цагт хүмүүс айлын байр хөлслөх энэ тентхэн байранд хямдхан хөлсөөр суух сонирхол ихтэй болсон. Гэтэл өмнө нь хэн хэрхэн яаж амьдарч байсан? Юу болсон? Юу болох нь тодорхойгүй айлын байрнуудад элдв юм их шөглөсөн байдаг болохыг дээрх явдал харуулж байна.